Fnatic have somewhat higher highs maybe than their opponents? As in, when Fnatic are on, are they a scarier team than Gaming Gladiators? Yeah, you say they're inconsistent, but you also say they can... They can destroy, yeah, for sure. I mean, Gaming also had a really amazing start to this year, right? So I think both teams maybe at their highs this year could be comparable. All right. And is there any players that За hi guys, эргээд автомал. За, Fnatic болон Gaming Gladiators гэсэн багуудын боорог цувралыг эхлэхэд бол за ерөнхийдөө бэлэн болсон байна. За хоёр багийн тоглогчд бол аль аль нь ордонд ороод ирчихсэн. За тэгээд одоо connect хийгээл. Тэндээ за сая бол гал гарсан тоглолт хийдүүлээ үзлээ. Амар л байлаа бурхан гэж. За бүүмэн дээр нэг тоглолт бол үнэхээр нэг ч алдаа гаргасангүй. Бүр яаж тэгж тоглоод байгаа мэдэхгүй. Тэр Япожийн спирэн юу ярих вэ? Тэр лайфстайл энэ яаж спиртэд яаж арина. За өнөөдрийн маань хай үзэлт бол бүүм дээр тогтлоо доо. Бүүм team spirit. Spirit гэдэг өнгөрсөн жилийн аврагууд Мэй ивент ихний өдөр гэртээ харахаар болчихсон. За манай Сягийн төлөөл бүүм ямар ч байсан. Үе нэрээ хомсоод штэ. Oh my god. Сягийн төлөөл бүүм явуулж байсан. Дараагийн шатандаа шалгарсан да. LGD багийн эсрэг бол тоглоно. Дараагийн шатанд раунд 2 юм уу? За энэ хоёр багийн хоцсон баг нь дараагийн шатанд шалгараад хожигдсон баг нь гэртээ харинда мөн л адил. За энэ тоглолтоос дахиад нэг тоглолт байгаа. RNG юу лээ? Тийм entity явах шүү. RNG. Мана. Тэгээд төлөө үзэхэд үлдэх шүү дээ. Bim. Perhaps as he missed the last TI, he's hungry now and he's back for revenge. He actually is. He's talked about it. He's been like, yeah, I learned my lesson. I was lazy last year and I will never let that happen again. He has come back like with юугаа харцлахгүй. Мэй өнтер сайн сайхан юу н харцлаа. Энийг уусмасанд явчихад ирээ. Not much difference because in group stages, as we mentioned, they kind of perform similarly, you know. But in terms of actually on stage, well, when you look at Raven, this man has been on what 4 or 5 TIs. Yeah, a lot of TIs. There is definitely a little bit of an edge when it comes to the TI experience because it's a different style of experience from any other stage, right? It's TI. Yeah, for Gladiators, they just don't have that much experience at all. Of course, Ace will be their key player there, but everyone else, it's first time. Well, here we go. We're getting ready for the draft in this match. Diamond Gladiators versus Fnatic. And I've got a treat for you here on the panel. No way. Yeah. After my strongest handoff there of the production, you get to do the draft. Wonderful. And I get to watch and try not to ask silly questions. Okay, well, Blizzard, can you just predict the entirety of the draft, please? Yeah, sure. We're going to see some Lich, Tiny, Morph. There you go. That's 3 heroes. Anything else? No, I think that covers it. Yeah, that's it. Should we just wait for the game? Should we just be quiet? Yeah, there you go. There are some people that just mute Twitch chat, by the way. They wouldn't know the difference. We could just mime. But yes, the draft is going to be on its way. It's going to be a very interesting one because even position 5s, let's say on Fnatic General, I remember like 2 years ago, they would pick a position 5 troll to him. He would carry the games in the DPCs. Like both of these teams extremely flexible. You guys mentioned Ace before. Like, how flexible is Armel? Well, let's not call him the most flexible mid laner, but at the same time, he's extremely stable with what he's got. So, and he's old school. So any single mid lane, classic mid lane hero is definitely in his hero pool. I'll let you guys focus on the draft because take it away. And it looks like the first bans are already out. Yeah. So
pretty much preface that, of course, the key heroes to look out for, it's going to be like this Enigma, Fnatic, picking it a little bit more often than Gladiators, but potentially having that factored into the opening bans will be pretty critical. Yeah. When I look at the drafts, I usually first look at what teams are banning against Fnatic, against Gaming Gladiators. Actually, versus Gaming, it's usually the Enchantress and Marcy that's banned out, but they get the Marcy out as like the hero is just strong in any hands at the moment. Yeah, very much a respecting. Of course, Celery on that Enchantress, very prominent. Broodbuff has kind of risen in popularity during this TI, and now the key heroes are being let through. It's going to be the Primal Beast, it's the Shadow Fiend. Enigma's still available. Do you think that SF is perhaps first phase material for Gaming? I feel like SF might fall down a little bit due to the kind of the EG showing this morning. The team that was dominant with the hero just got, kind of put to the lower bracket so quickly. Sorry, Koshi. Oh, thank you. No, I'm just thinking in my head about how Fnatic have played throughout the year, and like Januel, he was a support player in like healing. He liked healing heroes. He would play very much these kind of. He'd let DJ do all of the roaming, so he would go on like a Tiny, a Hoodwink, whatever, rotate to the mid lane, do his thing, and Januel would focus more on like making sure Raven was having a good game. So this Undying pick that matches that playstyle, I think it's cool to look at this TI and how support has evolved, because I think in Arlington there were players like Picho saying like, oh yeah, healing, it's the best, it's just the best. In this tournament we have very aggressive fights. We have liches and disruptors and stuff with kill threat that want to harass you in lane. So Fnatic's still kind of opting a little bit back for that. When it comes to the Silencer, Tiga, is this a lane matchup or versus an Undying, or is this just something that Gaming like to pick up? It's a second pick kind of style hero because they've played it on both 4 and 5. So the ability to lane it into anything they need is key. And with this Primal Beast, they've also played it in the offlane, in the 4, in the mid. So because they're very second flexible, pick, right? like this, it's opening. It's very robust because of course Primal Beast. You go phase boots, BKB. Your 20-minute timing is dominating, and then you pair it with this team fight here. But yeah, Sniper, that kind of secures a lane against this beast. You're so far disconnected from the lane that you can kind of, not really feel the pressure. Yeah, it's probably one of the rarest heroes that can actually stand up to him, right? Like just keep your distance. But always against a sniper, I guess that means the Gaming are going to need some jump. Yep. The Booms Storm Spirit could be a thing that we see in the future. Yeah, it could be nice. Sniper is really cool because you notice how Drow as well has been picked up a little bit this tournament, but she's suffering way harder in terms of win rate. And one of the reasons I think that is because Sniper has this 1,400 gold shard that allows him to reposition himself in fights that Drow doesn't have. She has to buy 4-staff and it hinders her item progression. So because of that shard, Sniper just feels so good and nice against his counters. We've seen people picking him into clockworks and not caring too much as a result. One of the combos that we saw with Primal Beast a lot was actually the Disruptor, and though my eyesight not so great, I think it's in the pool. Yes, it is available, and if Gaming Gladiators want to play in that win lane go forward style, then they could pick it, but because I think they're conceding a little bit of lanes because of the Sniper pick, it might not fit so well into the lineup because they're not ensured a certified win. I'm writing this all down, T. No, please do. Do you guys think that Pangolier is still an option? Because both of these teams, they love that Pangolier, and it's highly contested between them. Yeah, I think anything that has a bit more of a messiness to the fight. For Fnatic, perhaps, right? Because they have this Silencer. Yeah, okay, I see what you're saying. You can counterplay into that for sure. I think if you can have heroes that like to itemize to deal with global and it doesn't punish them too much. For example, having to force yourself into a Lotus, but you then don't have the initiation tool, that kind of ruins a hero. But Pango, you can casually buy it and your skill set is still the same. I really like the Disruptor ban coming out though, because when you look at an Undying and a Sniper, they're heroes that are not incredibly mobile. You want to center your team fights around the Tombstone. So if you are able to kind of move as a unit and have the glimpse to pull back, right, if you're chasing as a team, that's sort of a really good tool they could have used. I want to see more heroes that kind of enable them to just stick together as a team and not let people get picked off on backlines, because you guys are talking about that potential for pick-off. One issue with Fnatic's opening
in regards to their bans, I don't think they've covered enough to secure the sniper because Visage is still available, and if Visage gets banned, then there's still like a Batrider, for example, that you can then put on the mid lane. And even though again it's had a terrible win rate, it can still just open up the game. And okay, they opt to ban a Bloodseeker. They're just banning all these heroes that can run him down, right? Yeah, no, That exactly. prevent you from running away. Lycan can always catch you. He doesn't care about your shard. And Bloodseeker, if you get ruptured, it becomes kind of difficult to move around, force yourself. Do you think the Bloodseeker is revealing that Pango you talked about potentially? It also could be a very good option for them, right? Like they covered their bases with the Bloodseeker ban. That's the fun thing with drafts at this level. It's this Bloodseeker ban. They could have seen, okay, guys, we've got 3 or 4 heroes we really want to play against, but let's just ban the Bloodseeker to then force the final ban of Gladiators to, do we now ban the Pango to respect the Bloodseeker ban, or do we just ban the hero that we still wanted to ban? You used to be a coach, didn't you? Yeah. Like, this is the coach mentality. Exactly. He looks 2-3 steps ahead. But now look at the I'm like, okay, this ban, next hero. But like, there's a lot of bait bans. I think, for example, like Puppy, he's one of the best drafters at doing this, where he'll sometimes use a ban where it's like, I'm gonna ban a Veno, and it's like, what? What? And then it's like, and then the other teams think about maybe they want an Ursa, maybe they want some Void. It's like, no. So do you think this Slark was actually baited out ban because Bloodseeker got banned, right? Potentially. Usually a counter. Yeah, could be. Like, again, it's like the Pango or the Slark are the 2 prominent ones of a Bloodseeker. Maybe I'm overthinking it, but it sounds cool. Yeah, usually Fnatic like to leave their offlaner for like later in the draft. They could definitely pick it here. It's just I see in general a lot of the captains are offlaners and they like to leave their hero for later, just so they have like a better game, which maybe happens here. Something that I haven't seen from Fnatic, but perhaps is an option as well, is a Nyx. Do you even care about Mortimer's kisses and a way to deal with that? Good pick. Especially because in this situation, Fnatic have to pick 2 heroes, so going for like Nyx +1, going for a really reliable offlane duo gives you some strength in the draft, because Gladiators, they've got flexibility for days. But the first 3 picks, they could be in any role right now in regards to 2 We've or even 3 seen players. Silencer offlane throughout the group stage and today as well. Right? Yeah, so having some like Nyx Death Prophet style, maybe not Death Prophet, but like Nyx +1 big offlane hero could be good. No, they just get their clock. Okay. This is literally what they like to play. Yep, same vibe. DJ or jabs, like, it doesn't matter. You play it on 4. They need to be very wary right now of Faceless Void being in the pool. За бүгдээ эргээ тавтамарл залуучуудаа. За Fnatic Gaming Gladiators багуудын тоглолт эхлэхэд ерөнхийдөө бол бэлэн болсон байна. За TI хизээ дуусах юм бэ гэсэн маань. За 30 дууснаа TI. 9:30-нд бол үлчээ. Тотал явагдаад дуусна. Энэ өмнөх тоглолтын дээр бол бүүм яаж гаргасныг. За ер нь бол бүгд үтсэн баг. За Fnatic багийн хувьд бол за мөн Азийн төлөөл за Филиппин болон United Kingdom гэсэн 2 улсын нэрэнд орол явдаг. Коучер Самбия гэдэг хүн бол байдаг. За багийн бүрэлдэхүүн Raven, Armel, Javs, DJ, Yanuel. За Gaming Gladiators-ийн хувьд бол багийн коучер Immortal Fate гэдэг хүн бол ажилт юм байна. За тэгээд Европ бүсээс оролцож байгаа. За багийн бүрэлдэхүүний хувьд бол Dairocho, Boom, S, за Tofu, Cedric гэсэн 5 тоглолчоос бол үрдсэн баг бол байна. За энэ чинь камера өгөөгүй байна шүү дээ. YT байгаа юу? YT гэж юу лээ? Билгүнэ. Зарим комментиг нь ойлгохгүй байна, guys. За хэдүүлээ draft хэсгийг хараад авъя л да. За Fnatic-ийн хувьд бол Enchantress, Broodmother, Beast, за тэгээд Lycan, Blueseeker гэсэн баатруудыг бол бандсан юм байна. За сонголтын дээр Undying, Sniper, Cloak, Templar гэсэн баатруудыг бол сонгоод Gaming Gladiators-ийн хувьд бол Marcy, Enigma, Monkey, Disruptor, Slark гэсэн баатруудыг бандаад Primal Beast, Silencer, Snapfire, Morphling гэсэн сонголтуудыг бол оруулж ирсэн байна. За Primal Beast-ийг яагаад өгчихсөн юм бол доо. За Fnatic-ийн хувьд бол ямар ч Undying үлдээсэн гээд шууд Undying авчихсан юм байна. YouTube байгаа. YouTube дээр D-Gamers гэдэг хайхад олдноо, bro. D-Gamers гэж хааж ороод үтнэрээ. За тэгээ subscribe дарахаа мартваа. За.
За GG-ийн хувьд бол ямар ч байсан Morphling-го контроллуулахгүйгээд Ancient Depression-ыг бол бандж байгаа. За Fnatic-ийн хувьд бол Batrider болон Primal Beast гэсэн хоёроо Brem Master гэсэн хоёр батрыг бол бандж байна. За Primal Beast-ийг баг mid-lane явна гэж бодсон юм болоо да. GG-ийн хувьд бол mid юм уу off байл нэг нь дутуу. За Fnatic-ийн хувьд бол offline батар ер нь бол дутуу харагдаад байгаа юм. Templar SC Sniper хоёр нь за mid safe-ийн айл нэгэн дээр нь явчих баг. За Баатар харж иж бол юу Коро сонгох болоо да. За тэгэхээр стандарт юу дарах уу? За Undying 5 дээр, Clock 4 дээр тоглоно. За тэгээ боныг журмаар тоглож байгаа учраас ганц л гейм хийн. Ерөөсө цор ганц. За тэгээд аль хоцсон баг нь шууд дараагийн шатандаа шалгараад хожигдсон баг нь гэртээ харин За Fnatic Visage оруулж ирсэн. За Visage бол нэг тийм сайн сонголт бол байха болчиход байгаа. Ялангуяа энэ TI дээр group stage дээр бол тийм сайн бол ерөөсөө сонголт бол байж чадаагүй. Ер нь Visage авсан багууд жоохон сул драфт хийж байгаа харагдаадсан. За өмнөх сум бол өнөөдөр ерөнхийдөө нийт нэг 8 сум хийх шиг болсон доо би чинь. 3 л онсон. Андра Окены 2 дахь тоглолт нь онсон. За тэгээ Boom онсон. За Best Cost бас сумлгаа бол онсон байдгаа. Ань чи яаж ийна? Яагаад гацж байна? Сумлгааг харъя да. Сүүлийн драфтыг харчих. За тэгээд хэлж өгье тхөө. За өглөөс 10-аас хойш суудсан. Жохон биеийн жилээ бас тиймэрхүү л байна да. Айгуул юм шиг үнэхтэй. За яг одоогийн нөхцөлтөр бол би эпэн. За gaming гэл дотор дээр сумлгаа явах юм байна уу? Storm ороод ирлээ. За инстер. Storm-оор тоглохоор болчихж байгаа юм. За би бол GG дээр сумлгаа явах хаа да. За мислидэ маань гэд орж ижин. За яасан бол доо. Юу болох байсан бол доо. За тэгээд дэмжиж байгаа хүмүүст нь бүгдээрэнд нь амжилт хүсье. Тэгээд бет тавьсан бол за тэгээд сумлгаа болгоно тэгээд авах болтгой гэд хэлчихээ да. Бет даун гэдэг чинь бас тэгэл кап шүү дээ. Тэгээд бет тавьчаа тоглолт үзэн чинь бүр кап байдаг. Алиг нь хожих уу гэж сэтгэлд нь догтлоо. Ингэчээсээ тэгчээсээ гэл өмнөөс нь баг стресстэй л сууд шүү дээ. За камера авчээ тэгээд дараагийн тоглолтын дээр эргээд камера асаана. Тэр болтол. Тэр унтраалаа. За Fnatic-ийн хувьд бол ирлигээ дажгүй ихлүүлэх боломжтой. Тэгээ Clock-ийн hook shot нилээ их юм хэлэн дээ. Clock-ийн hook shot маш олон зүйл хэлж өгөн дөө. Storm-ыг ball lighting гэж яхад нь барьж авч чадах уу? Primal Beast-ийг polarize хийж яхад нь онох уу гэл. Оч ямар баг дэмждэг юм бэ? Spirit-ийг дэмждэг байсан юм уу? Гусуулсан гэдгийг бодоход. Манай эдийн сумлгаа тэгээ хаашаа явсан мэдэхгүй. Миний сумлгаа бол gaming gladiators руу чиглэсэн тэгээд. Харцгаая. Өмнөд тоглолтын дээр kill дээр нь frag дээр нь over хийсэн ч байхгүй. Тэр over хударсан. Тэр яагаад хударсан гэвэл Boom бүр арай л дэндүү safe тоглолцсон. Тэгээд Boom бүр станер нэг ч алдаа гаргаагүй. Хэрхэг ч алдаа гаргаагүй дээ. За тэгээ өнгөрсөн жилийн аврагууд ямар ч байсан тэмцээнэ эхний өдөр, May event эхний өдөр бол орхисон. За манай Сягийн төлөө Boom бол үлдчихсэн байгаа. За одоо Fnatic үлдэхгүй юу? Харцгаая.
Бас нэг баслаа манай Сягийн төлөөлөл шүү дээ. Уг нь бол there's a lot going on there, right? Like there's so much aggression that can come out from each side for Fnatic. I think the TA timing, we heard the panel talk about that. За тэгээд сайхан комент чичээд касттайгаа ярилцаад хэдүүлээ тоглолтоо үзцгээе. За энэ тоглолт бол нэг тийж амар нэг сепмип бол явахгүй бахоо Primal Beast энтертэй болохоор ерөнхийдөө нэлийн дайвилсан байдалтай аргашаа урагшаа орсон скил нэлээ хийгдэх болов гэж би бол харж байна. Нэг 38-аас дээш кил бол ороод ирэх бахтаа л гэж бодоод штэ. Нэг хүн өглөө асууж ирсэн. Ер нь төгөөний дөрөв дээр ямар дөрвөн баг үлдэх вэ? Тэ ямар баг авраг болох вэ гэж бодож байна гэсэн. За миний хувьд бол шүгэн дөрөв дээр Secret, LGD, OXY, Spirit гэж бодож ирсэн. Spirit хасагдсан. Тэгээд нөгөөх нь бол би Thunder Awaken гэж бол бодож байна. За тэгээд аврагын хувьд бол би Secret юм болоо эсвэл Thunder Awaken юм болоо гэж жоох эргэлзээл байна. Яг аль нь гэдгийг нь бол мэдэхгүй байна. Тэр чинь одоо тэгэл таах зүйл болчихж байгаа юм л да. And if you can get that done, your early timings are kind of secure. Again, the panel pointed out you don't have the best answers for that. Spirit тэгээ GG боллоо л гэж үнэмслээ дээ. Харин тийм ээ. GG болсоо. Гонигтай. За өнгөрсөнчлээ аврагууд байхгүй гэхээр бас жоохон тиймэрхүү л байна. Гэхдээ зүгээр чамааг байхгүй ч гэсэн дэлхий иргэдэг байгаа шүү гэдэг шиг. Аврагууд байхгүй ч гэсэн тэмцээн үргэлжлэхээр үргэлжлэнэ. Тэгээд бид нар тоошин аврахтаа болох уу? Болохгүй юу? Харцгаая. Тэгээд зарим тоглогчид 2 удаа авраг болж чадах уу? Чадахгүй юу гэл. Маш олон асуулт бол үлдэж байгаа л да. Тэгээд апрал авраас хэн дээшээ гарчихгүй, энэ доош унах уу? За тэгээд тоглолт эхлэхээс өмнө бөөндөө нэг сайхан лайк адраа шеэр хийцгэн үз. За Visage хувьд бол 27 удаа биклэгдсэн. Тэгээд win rate нь бол 48.1 байгаа маа. Миний тайлбарсан тоглолтын дээр л Visage бол нэг ч удаа хожоогүй. Бараг тэр хожигдол нь над дээр гарсан юм болоо да. Тийм л юм шиг үү шүү дээ. За тэгээ сайхан лайкаараа тэгээд зүрхээр булаад өгөө. Нэвспид дээр дээш шидэгдээд хүмүүс илүү их орж ирнэ. Тэгээ бөөндөө илүү олоод үздэхье. За тэгээ боломжтой нэг нь тэгээ донешн шилгээж каста дэмжин үзээ. За сайсрын үед бол за нийт 44 удаа сонгогдоод 45.5% win rateтэй байгаа юм байна. 20 удаа л хоцсон байна. 44 сонгогдсноос. За DJ дээр топотой. За хараалцах та. За DJ-г баг хөөгөө явуулчлаа. За Boundary-ны харьцаа 3-1 гэж байгаа юм уу? За тийм байна. GG-д 3-ыг аваад, Fnatic 1-ыг аваад эхэлж байгаа юм байна. За хоёр очоо. Янолиг тэпэлж байна. Амжилт хүсэж гин үү? Эсвэл яаж гин? Storm matchup that you don't get to see too often. That does feel a little bit more playable for RML here. I think the first 2 levels are going to feel pretty good. Level 3 is going to be nice as well. For Boom, rune control is going to have to be key. I mean, you just can't walk up and harass RML. Even if you've got that double overlord charge at level 3, if you want to go for that play, can be a bit tough. Maybe rotation out from sniper, maybe get from the silencer, get a little bit of a slow going. You can try to bully it if RML just kind of overextended. Yeah, it's a classic Storm Spirit. I mean, any Spirit Brother really, it's just all about the power into that 6-minute mark, and we'll see if he is able to secure it. Of course, down at bot lane, Celery going to be there on your position for silencer. Gen, you are going to be against him on that pos 5 Undying, and you are going to have, of course, the cause of the Primal Beast. The top lane as well, of course, Tofu going to try and chase down DJ here, as DJ does actually manage to get the pull away on this creep wave. He's managed to keep the aggro as well. Looks like they aren't going to bother trying to follow him down and punish him for this either. Just kind of let him go. You're not going to really be able to punish too much with the Snapfire. Yeah, and this is a really good start for Fnatic. You get that level that you need on DJ, start to work towards level 2, level 3, get jab some solo EXP as well. Once you do manage to chase one of them down with the battery assault, and you're just going to get so many charges of that soul assumption, it should be easy to chase them down for a kill. Absolutely. Of course, Raven against Ace here down at the spot side, John. Do you think the Primal Beast gets a lot of harass off this TA? Should it be a free Raven, or should it go the other way? Should Ace have the free time? It's going to be levels. За энэ гам Fnatic хожигдсон гэж орж ирэх юм. Харин тийм ээ надад ч тэгж л орж ирээд байна. Уг нь Аазаас 2 баг үлдчихв сайхан л байна. Гэтэ Boom-ийн дараачийн уучраа нэлээд хатуу байх боломжтой. Дээр чинь өвжи юутай байлаа маргааш тоглоод тэр хоёрыг
тоглосон бүүм юу хожигдсон бүүмтэй тоглоно. За энэ тоглолт бол өнөөдрийн тоглолтын сүүлээсээ хоёр дахь нь бага шүү. За Templaris-ийн хэр хурдан онлайн болох уу? Локийн хүүк шот нь яаж онох уу гэдгээс их зүйл шалтгаална да. За армаа л тэгээд амиа яаж авч явах уу гэдэг чи их сонирн байна. Storm эсрэг амиа их зогооно гэдэг ч бас асуудалтай да. Дайрч өч дээр ямар их хараас аваа вэ? За байтра асуултаараа за ямц кукидээ гараа авчиж байгаа маа. Оо тийш тэ бүүмч ээлжтэй тэ. Тэн марцсан байна. Бүүмч ээлжтэй тэ тоглоно штэ. Энэ хоёрын хоцсон баг нь маргааш өөрсөлдөгчийг харах юм байна штэ. За Fnatic очноо л гэж байна. За харцлаа да. За анслог тэгээ жоохон хойшлсон. За ингэж хамаагүй анслог хийгээд байж болохгүй дээ. Томстонд нэг гацчвал маш эвгүй. Спритер мэдгүй аа. Миний сомдгоо бол бүүм дээр очсон байсан. За веб-формыг дайрч хоошоо авсан. Дайрч гэж нэр морфлинг жоохон сул байсан шүү. Дайрч жоохон сул юм билээ нэрээ. Дээр би нэр яг тоглолтын гастныг суусан штэ. За Storm 6 хүртлээ давхандаа. Снайпер чи маш өндөр хараас өгч байна. За 4 минутаар өрнө. Бэтлэр үнийг нь бүүм очиж авчих юм байна. За армал яг хойноос нь өгсөж байгаа. За яг дээрээс нь за электр ворчсоор татсан. За цуура зохиод байдаг. Монки ороод DJ за налаад ирсэн. За гайг болчихж байгаа байна. За ямар ч гэсэн усар үнэ дараад HP-г нөхөд амьдсан. Доор. За селлер хоёр чи хоёулаа ямар өндөр хараас аваа вэ? За ласт лид чи снайпер бүр тасаргаад иргүүлж байна. За ороод ирсэн электр ворксоор татсан. За грип дарсан. Грип нь бол өгөж өгөхгүй байгаа. За ямар ч байсан Storm унаад өгсөн. За зөрүүнд нь цаанууд DJ бол унж байгаа. За грипээ дараад нэг грипээр сайхан бэдэлж байгаад алчлаа. Not good. It's just so much space now on the sidelines. Like the mid's going pretty rough for Boom, but now Jabs has a really free time. Raven's just farming up. You don't quite have the solutions yet. And you kind of have to wait for that Storm to try to work onto that 6. Once he's got the zip around, it's going to be a lot safer to leave him alone. За үзэгч маань сайхан лайк дараад. Хэдүүлээ нэг 100 лайктай болоод. Тоглолтонд орё. За анслогт трампл дарна. Ойлгомжтой. За селри. Танаас нүгэн зохиод байдаг тэгээд юм болохгүй байна л да. Яага сайдсаар дараад байгааг л ойлгохгүй байна л да би бол. Тийм сайн сонголт юусоо биш штэ. Яг харин нөгөө суппорт нь хаа очиж чарна Snapfire юм да арай ажилтай юм да. Сайсын үед бол глобал дарж өгөн тэгээд Arcan курс last орд өгчдөг. Тэгээд ганц лотос орд аваад тэр скиллнүүд бүгдээрээ контролуулдаг тэгээд. Дан тэмцээн дээр даалангуяа өгнө нэг тийм сайн суппорт шиг санагдахгүй л байгаа. Өглөө EJ бас юу яасан шүү дээ. Аваад хожигдсон шүү дээ. Хойд тоглолтын дээр авлуу яалаа. За Когород бүтгэж чад Бонтер үнээр авсан. За Storm 6 хүрэх гэж та хамаа идэж байна да, махаа идэж байна да. За мэдийн тавар дээр нийлээ өндөр хараас орж ирж байгаа. Дээр Invisible руу. За Дэнай орж ирсэн Тофо. Электрик ворчсоо сая татсан юм шиг байна. За Аркана курс өгсөн. За Аркана курсаа бараг селэрээ 2 3 авчих хаа да. Тэгээ last board нэг удаавал. За анслогт нь байхгүй 3 секунд. За маш гоё жүгсэн. Эс. За харахын үед бол хаарчихсан. За одоо таарах боломжтой. За анслогт тийг гараа явна ойлгомжтой. За тийм байна. За network-ийг снайпер Templaris өнгөлж явна. За хойноос нь Morphling Visage. За Primal Beast Storm гэсэн матрууд жигсэж байна да. За share хийсэн ганхуу ганц цэгтээ баярлалаа. За мөн лайк дарсан бас баярлалаа бро.
time. He's not even level 6 yet. DJ again just ready to scout out if necessary. Does see a few stacks being made there by Tofu as he does get a very nice D ward as well in the mid lane. Mel just getting right back to His brain is so big. Just nobody around to defend this. Him and Gladiators maybe just accepting the fact that it is going to drop for free basically is Fnatic. За 7 левелтэй болчихсон байж шүү дээ. Top lane Duraccio. За Дайрочо. Falcon Blade-тэй. Power Treat авах гэж байгаа. За бүүм ямар ч гэсэн 6 орол авсан. За одоо гайгүй. Одоо бас тэгж нэг амир унах гад. За юу яагаад байхгүй. Хараа гайгүй болчихсон баг. За энэ ч стак хийсэн мэс стакийг наримал очиж зохиоддаг. That catch-up form, even Boom is going to be enjoying that if he had access, but they just didn't manage to clear out that control. Fnatic sees that opening, shoving in mid, getting a little of tension away. And За тэгээ өглөөнөөс хойш хамт байсан үзэгчтэй бас баярлалаа гэж хэлэх зөөс нэрэг баг. Тэгээд энэхүү тоглолтыг кастлахад тусалцаа үзүүлсэн намайг одоо дэмждэг ажил авсан. TI11 пэйж үзсэхэндээ бас баярлалаа. За кил ярьцаа 1-1 тоглолтын 8 дахь минут. За clock 4 левелтэй. Sniper 4 левелтэй. За ямар ч rock дээр бол доошоо явуулсан. За медлений таврыг маш өндөр хараас өгж байна. За ер нь унгаа бол унгаачлахаар харагдаад байна да. За бүүм ямар ч үрээд ирсэн. Хайс рүүнтэй. За гурлаа үрээд ирсэн. За болайтыг хийсэн. За когн түлхэгдсэн. Андаа инглуу далисэн. За өсто Томсон ямар ч гэсэн зохиод бол автсан лишрээ тэр анслог хийсэн. Трамбл дарсан, хойшсон. Януэлийг алах гэж өсто маха идэж байна. За болроосгээд эцэст бол унгаа чадлаа. За снайпер үлти хийх юм уу селлер унах боломжтой. За ультимейт аваагүй юм шиг байна снайпер үед. Дайрочо. За 2 3 4. За 100 HP болоод авсан. За веб форм арахад крипнүүдийг ласт тэнийгээд авч байгаа. За 3 бат смокцсон гейминг ладатаас хөдөлсөн. За Versace-г л унгаах гэдэг юм шиг байна да. Үе бодод яа зүрдэг гинүү. За ямар ч электрик орцоор татсан. За окей унгаач байгаа. За ласт ордог сая маш гоё сайлцлаа. За харин медлений таврыг энэ оронд нь армал бол унгаагаад амжсан. За ингэсээр 1 таврыг илүүтэй. За бүр левел 2-ын цохийг нэ. За урагшлал гэж байгаа маань. За одоо ч жижиг том тоглоом гэлтгүү. Ер нь бол нэг 200 гаруй хүн бол үзчих гээд болсон байна. За тиймдээ бөөндөө сайхан лайк, шеэр хийдэг болчихж. Тоглолтын дараа эргээд реакшн харах те. Тэгээд таадын дарсан лайк чинь одоо те реакшнууд чинь миний ажлыг үзүүлэлт нөлөөлдөг учраас таад маа сайхан лайк зүрхгээд арахаа мартахгүй те. Миний ажилд бас туслаарай гэж хэлэх байна. Network-ийн зөрүү мөрөө гэж бол байхгүй байгаа. Тасарсан юм бол байхгүй. За DJ 6 хүрээгүй л байна. Одоо болтол 10 минут ууг нь. Тавалтыг нь гаст нь таалагдж байгаа баха гэдэг тэр нь бол итгэлтэй байгаа шүү залуучдаа. Цаашдаа байнга үзэж дэмжиж байгаарай. Одоо каст гэдэг ерөнхийдөө нэг сар гарна л болж байна. Удааг байна уу? За 2 батар смоктой дээшсэн. За боол айтгийг ороод ирсэн. Электрик орцоор татсан, гүг гидсэн. За 2 шууг нь хадаад авсан. За өөрийг нь бас хадаад ингээд 3 шуу алсан. 3 шуу юу. За жижиг явж байсан 3 шуу бол унгаж чадлаа нэгэн зэрэг. За кил ярьц 4-2. Зарим ч Dragon Days-тэй за Hurricane back авах гэдэг юм шиг байна. Дайрочогийн морслинг энэ удаа хожиж чадах юм бол яах юм бол харчлаа. За миний лав кастсэн тоглолтын дээр л 2 удаа хожигдсон тэгээд. За дахиад смок дарсан. Арканаар үнтэй. За өндөрлөг дээр нь DJ Clock байгаа. За боолайт хийгээд дээшээ гараад ирсэн. За Cog дотор хайсан. Батрас суултаа дарж амжсан болов мэдгүй. Явсаа электрик орцоор татсан. За Cookie hook shot хийгээд хүнлүүгээ гараа явсан. Амжилттай. За Clock sniper дөрсөн байна.
За веб форм за стандарт бариад авсан бод айтгийг орсон мортморгийн сонирс орж ин за снайпер унаад өгсөн. За наан клокийг дэмэсгээд за 1 онсон 2 онсон 3 ч онсон за DJ баг унж байгаа баха. За тийм байна. Килийг нь топ авсан. За доор харин. Эс нэлээд өндөр хараас авсан. Анслаг тэгээд хойшилсан. За трапан дээр удаашруулаад байгаа. За гайгүй байна. Бик би авах гээд байгаа. За веб форм адаптер страки. Иста маш гоё орж ирлээ. За одоо ингээд нөгөө нэг снайпер ч одоо амиа зогоох гэж боо юм болно доо. Тэгээд ер нь боогураар явна. Гэтэ эхний энэ одоо раунд 1-ийн тоглолтууд бол боо нэгээр явтыг. Гандлага. Тийм учраас энэ тоглолт боо нэгээр явна гэсэн үг. Маргаашнаас эхлээд ер нь бол боогур болж байгаа. Гэсэн үг л дээ. За энэ тоглолтын араас нэг тоглолт бол каст хийн. Окей. Энэ тоглолтын араас бол нэг тоглолтын каст бол орж ирж шүү бро. Централ ТV гацаад хэрэг алгаа гэж байна. За тэгээд орж ирээд миний кастыг сонгоод үзэж байгаа үзэгчтэй баярлаа. Raven, he's leaving his options open for he is going for the deso. So that timing again, when you have that desolator with the sniper ready to back you up, everyone just melts. It's a lot of physical damage coming out. They are lining up bot here. They are. Ace going to be targeted. Does have the onslaught. За хүүкшот орж ирсэн. За боолайтыг бас ороод ирсэн. Когор түлхэхийн үед бол үлдсэн. За эс бол унаад ирсэн. Дахиад боолайтыг хойшиж байгаа. За бүүм. За гараа ирсэн. За юмч эс алдчихсан. За темплар ассины сони мелтний дэмэж маш өндөр орж ирлээ. Мелтэн дээрээс тогсон дэмэж нь. За дайрочо. За энэ тоглолтын MVP нуг нь Morling л байх хэвээр доо GG-ийн хувьд. За харин Fnatic-ийн хувьд бол энэ тоглолтын MVP нь баг клок гэж таарах юм болоо да. Эсвэл Raven юу яах юм болоо? Темплар ассины хувьд бол шаарда авчих юм бол бас айгүй гоё сайлаас ус ороод ирэх боломжтой тий. Яг бол лайтинг дээр зогсож байгаа газарт нь гой сайлстаж чадах юм бол бас унгаах магадлалтай боломжтой гэсэн үг. За Facebook дээр D-Games гэдэг пэйж утсан дээр Facebook-ийн лайв маань явдаг бол за YouTube дээр ч гэсэн ялгаа байхгүй D-Games гэсэн. YouTube сувг маань ажиллаж байгаа шүү. За тэгээд Face YouTube дээр аль алийг сонгоод үзэх боломжтой. За тэгээд YouTube дээр нэг багсаг асуудал үе гараад нэг жоохон гацалт болсон явагддаг. Тэгээд тэрийг маань ойлгож хүлээж авах байхаа. За тэгээд хэрвээ гацалт жоохон хэцүү байна гэдэг Facebook руу бас орж ирээд үзэх боломжтой. За тэгээд Facebook дээр орж иж байгаа хүмүүс маань follow хийгээд YouTube дээр орж үзэж байгаа хүмүүс маань subscribe дараад D-Games-а дэмжицгээгээрэй. За дайрвч яашгаа авчихсан. За Clock-оос өөр энэ Morling-ийг зогсоочих юмтай ер нь байхгүй. Тэгээд Fnatic-ийн хувьд бол их л хэцүү дээ. Morling-ийн хувьд бол free game гэж хэлчихэд бол буруутахгүй тэгээд яа тийм аа. За Slav хийсэн. За Bolros эвлийг боломжтой трампл дарсан. За хойроос Mortimer-гийн за боолайтыг орж Electric Ward гэсэн дэр унгаач байгаа юм байна. За Mortimer-гийн Roshan то ерөнхийдөө контролдсон. Thompson зогсчихсан байдаг. Graven гарч Melton дээрээс Roshan цогт Desoтой. За хүүгшот амжилттай. За гарах боломжтой. За гарахын үед гарсан нэг боолайтыг хоёр боолайтыг гараа авсан. За Kogan дээрээс төлөхөд бараг л унгаачлаа сая. Энэ тоглолт боо нэгээр явна. Жалбуу. Let's go. За тэгээд Дөрнө шилгэж дэмжиж байгаа үзэгчдтэй бүгдээнд нь баярлалаа гэж лээ. Танд ч бас баярлалаа. За J-ийн хувьд бол нэлээд унаад авсан. За DJ Love 2 унчихсан те. За Killer-та 7-3. За Roshan зохих гээд байгаа. За Scanson. За энэ Roshan ямар нэгэн контест байхгүй авч байгаа юм байна. За Эцийн харин армид барьж байгаа юм байна. Хэмлэр биш снайпер.
freebie going out for Fnatic. Secondary life up for Armel. Our sniper starting to lag a bit behind in comparison to the Racho, but at this point in game, it's Raven that you should be worried about. Like the Dragonlance and Deso up, working towards possibly that BKB next, maybe a blink to just jump the back line, and you start to feel really good on Fnatic. You start to find За өнөөдөр бол take these fights yourselves because you don't really have дээд үснэгтээс ямар ч байсан 2 баг доош унсан. За нэг нь бол PSG LGD. За нөгөө баг нь. За бол I think электрик урдсаар татсан. За энэ ч унж байгаа хаа яа нь бол за юм хийж чадахгүй. За хүүг шот алдсан. За нөгөө баг нь болохоор EG биш ээ. EG LGD гэсэн 2 баг бол lower bracket руу унсан. За хасагдсан багийн хувьд бол за өнгөрсөн жилийн аврагууд Team Spirit бол хасагцаа. За нөгөөх нь South America-ийн баг Hawker тэмцээнийг бол өндөрлүүлсэн. За одоо энэ 2 багийн хожигдсон баг нь тэмцээний өндөрлүүлээд хоцсон багийн тэмцээний цааш үргэлжлүүлнэ. За энэ тоглолтын араас дахин нэг тоглолт байгаа. RNG болон Entity гэсэн тоглолт байгаа. За тэгээд өнөөдрийн каст бол дуусж байгаа. За нийт 6 тоглолт болох каст бол хийж байгаа. Хийсэн байдгаа. За Армел дидэр үнтэй маш төрөгтэй алхаж байна да. За Селрийг орж зогсон, 3 зогсон, Кук идсэн, за 4 зогсон. За нэг топог зохио. За 2 суппортыг нь зүгээр л чек араас нь чек нүдж байна. За ультимейт аваг байна. Шаарттай. Assassinate either, so couldn't really clean up even with the vision available. Managed to bail themselves out in Gladiators, and every single fight you kind of ditch like that. За бүүмиг бол хүүг шотон дээр л унгаанда. Морслингийг ч гэсэн. Нэг сэрчүүл тэгээд унгаахад хэцүү л. Fnatic нэр гуугаад Истанбул харагдахгүй байна. Clock-ийн хүүг шот. Тэгээд батарей асуулт Kog гэд. Clock-ийг алчих юм бол тэгээд ерөөсөө Istangooснаас өөрсдөө. Тэгээд J-ийн хитэн шувууд байна да. Жижигийн үед бол Electric Vortex байна. За Primal West-тэй Unslaught байж болж байна. Bodrois байна. Cookie. Яг Morphling угаасаа ойлгомжтой. За хинт ч үгүй нэг юмд хөрнө. Эсвэл Adaptive Strike-аар стандарт боломжтой гэдэг. Тэгээд Godbus Highest-тай гэдэг. Жижигийн үед бол драфт нилээн дайжгүй болчихсон. За Fnatic-ийн зүгээс ямар ч AC-ийн тайминг дэмий үрхэ болоод нэг Smoke Dart гэсэн сонголтонд бол хүрсэн. Smoke дарсан. За Селри смокийн задлах боломжтой. За энэгээр өгсөх юм бол Селри задлах смокийн. За жоо хойшлоо илгээд тах шиг байна. За хойшлж байгаа. За Дайрочгийн хувьд бол агним авах гэдэг. За энэ YouTube Facebook маань нийлээд бараг 300 хүн болох гэж байна. Та хэд маань нэг сайхан лайка дараад ямар ч байсан нэг 100 гаргаад өгөөрэй. Өнөөдөр тэгээд баах Йола гарцсан. Бетавдаг залуучууд маань нэлээ их бета алдсан байх гэж ер нь бодож байна. За миний сувналгаан дээр орсон хүмүүс бол ямар ч байсан авах үед бол авсан. Гэхдээ 3 удаа л авсан л та. Тэндээ ч бас жоохон сэтгэл санаа жоохон тавгүй л байгаа бах та манай дээ. Ууртаа уцаартай байж магадгүй л юм те. Манай зарим үзэгч бас орж ирээ шууд хэрэлдээд эхлэв шүү дээ. Тим юм болохгүй байна, ийм юм болохгүй байна. Тэр инг тэг гэж зааж магаад. Ямар их орилдын чаргалтай юу яриад байгаа юм. Хэцүү шүү дээ. За жижи. Fnatic. За Kidin 08 тоглолтын 21 минут. Тэр 5 миллион бөөм дээр тавьсан болов. Би өгнө бөөмийг хожно гэж хэлсэндээ хэлсэн. Бэни минь. Бөөм дээр тавьсан. Бөөмийн од бараг л 4 байсан бах та. Back гэд 3 таа байгаа үс тодорхой. За энэ тоглолтын араас RNG versus Entity гэсэн хоёр тоглолт. Хоёр багийн тоглолт бол байгаа. За Ace-ийн хувьд бол Shiva авах гэж байна. Top бол өөрөөр Force. За Force бол ойлгомжтой. Clock-ны Cognos гарах зорилттой item. За тэгээд ер нь бол өөрийнхөө аймыг аврахаас гадна багийнхныхаа аймыг бол аврах боломжтой. Хоёр support нь гэртээ. За ерөнхийдөө гэртээ цуглаж байгаа smoke чигээд байгаа юм байна. За харъя. За 5 smoke дарсан. За Morphling.
Ямар ч байсан NTI дээр 38 удаа сонгогдоод 44.7% win rateтэй байгаа маань. Өө арай л хүрхгүй маань. За өөдөөс нь Fnatic Smoke-сон. За хоёулаас Smoke мөргөлдөн дөө. За эсих задарсан. За Мортморкисийг виш авах оролдог. Голбол дарчихсан. Бол айтыг амжилтгүй за хоёр дахь хийгээ за Януулыг унгаад авсан. За J-г барих боломжтой. SPK бид дарж Бодросыг Тэмлэрсэн барьж аваад зогсон за хүүгшөд амжилттай. За бүү бас давхар когонд хашигсан. За гэхдээ Монголын ороод ирсэн. Дайрочо вэформ байхгүй. Дайрочо унаад өгсөн. За нэг суппортоор өөрийнхөө нэг том корыг сольцдог. Яа энэ Дайрочогийн жижигийн кари жоохон муу юм байлээ. За энэ ч топ унж байгаа хаа форс нь байхгүй. За Гүгидээ зай гаргах гэж үзсэн. Амжилтгүй Ravani нэг цохилт болоочсон. За манай Сягийн төлөө Fnatic за тоглолтыг эргүүлчихсэн. Рошоны эц тайминг дээр маш гой хөдөлгөөний хийсээр байгаа. Тоглолтыг бол бүтэн эргүүлээд авлаа. За доор бүүм баригдлаа. Шаардаа авцсан байж тээ. Ravani чинь за ингээд маш хэцүү байдалд орсоо. За Ravani ч шаардаа авцсан байсан байна. За ингээд хоёр удаа дараа сайлстаад авчихлаа бүүмийг. За RNG entity юу гэж бодсон. За ер нь бол зүгээр яг бодлын хувьд бол RNG хожиж байгаа гэж бодож байна. Сомно центр байгаа шүү дээ. За тэгээ драфтыг харж ижил болно да. Сая Spirit boom дээр ихтлээ. Spirit-ийг хүн болгон ер нь хожно л гэж бодож байсан баг тэгээд. Драфтаараа boom ялаад тэгээд boom хож. Boom ер нь бол тэр тоглолтоо авчихсан. За киллер 6. За дайварч. BKB дарах нэ. За батарей асуулт нэлээ хэцүү байгаа л та. За J Януулын үед бол right back-тай. За Armadin ч Hurricane Bike BKB right band Portraits Magic. За тэгээ Fairy Fire. За Topo-гийн үед бол энэ ч right back авах гэж байгаа юм байна. Ямаас Backler ирсэн байдаг. За Celery энэ ч Arcana Boots-тэй за хойноос нь Force авна гэж байна. It still seems risky. Yeah, it's still a massive risk. It does feel like you're going to need a BKB up on at least the Racho. Maybe ideally you'd want it on Boom as well, just so you can get that safe initiation out. За Ace энэ чи юу авах гэж байгаа юм бол доо. You don't have that blink dagger up on Ace and he's got the BKB, but onslaughting in is Ace баг блинк аваад яа гэм бол. Блинк жоронгуудаа шууд клокин ч юм уу, снайперын ч юм уу барьж аваа савуул. Тэгвэл яг гоо GG-д бас гай боломжтой. Тэгээ бүүмийн үед бол агним авах хэрэгтэй байна да. Агним аваад электрик вортекс 2 юм уу 3 баатар дээр оруулвал гаймд нилээ их тус болно доо. За Fnatic-ийн хувьд гэх юм бол Колок хурдан агним авчих хэрэгтэй. Тэгэх юм бол виш хангалттай болоод ирнэ. За тэгэхээр тоглолтын дээр айгүй тухтай болно. За тэгээ дээрэс нь Templar Assassin-ийн хувьд бол за одоо ерөнхийдөө EFS-гээд дарж байгаа болов уу? Daedalus дарж байгаа болов уу? Ямар ч байсан Nullify юм уу Hex Island-ыг нь авчвал зүгээр байдаг. Morphling-ийг ч юм уу Storm-ыг Hex аваад дайнаа эхлүүл их зүгээр. Тийм учраас аль талдаа нэг ганц хоёр item авчвал аль нь ч хожих потенциалтай болоод ирнэ гээд. За тэгээ Bone-ыг болохоор ерөнхийдөө киллийн хувьд бол овер биш андер гарах магадлал нэлээд өндөр байгаа даа тий залууч та. Эс Шивага баг гүцэж байгаа юм байна. За нэг 400 гол олчвол Шива бол бэлэн болж л байгаа юм байна. За Дайроч ч энэ ч BKB-г авах гэдэг. Хойноос нь EFS гэдэг явна. Дээд гарчих юм бол Morphling-ыг алах гэж та бөө юм болно доо. Way more damage coming out, way more utility from the rocket flare, and if they can work their angles really well. Side of gladiators. Дараа нь ч Blink-тэй, Desot-тэй, Dragon-тэй, BKB-тэй. За араас нь юу авах юм бол? За DJ Agni-ийн бэлэн болчихжээ. За тийм байна. За Wish аваад. Зогсоодаггүй пуужиндаа тэглэн хаана хин байгааг бол зогсоодаггүй харна. Йоо, за энэ Wish юм бол зүгээр солиод байгаа сте. За энэ ч топ-ыг унгаах гэж үзэж байна. За яг яриад дуусаагүй клок нь агнитай болчихсон ингээд виш аваад. Одоо бүжлэхэд нилээ амар болно. Дайна ихэд нилээ амар болоод ирнэ гээд. Ихэл ядаргаатай болно доо.
Maybe they find За. an angle here. They don't quite have Facebook үзэгчд маань сайхан лайк гэдэг 100 өргөд өгөөрэй залуучдаа. Одоо нэг 100 өргөд нэг 30-40 лайк дутуу байна. За надаар юу дутгав дээ гэж бити бодоорой. За анслаутыг боломжтой боолайдаг хийсэн. Томсон зогоо амжсан. За ямарсан глобал дарахын үед бол дарсан. За энэ андаа ингийн унгааж байгаа юм байна. За Томсон зохиод авах боломж байгаа бол үгүй бол мэдгүй. За эс биг дарсан. За хойшсон. За хүүгшот амжилттай когор дүүлхэн. За бүүм хүүгшотонд дотор нь өөрөө орчихын. За маана дуусч байгаа юм байна. За тийч Дайрочо ямар ч унгаасан. За снайпер дөрөвднөө үрж байгаа. Рейнж снайперыг зохиод идэг, бадмаад идэг. Зохиод идэг. За өөрийнхөө постод ямар ч хойшсон. Снайпер биг битээ. За Рошон дөрж байгаа 4 секундын дараа. It's a really nice back and forth. Again, they jump onto Johnny well. He's the one to break the smoke. He manages to get the tombstone right before the global time. За армелийн дэмэж нь жоох юм уу байна. За Монки аав нэг Монки хингоор авах юм байна. Тэгээ араас нь баг атак спид авах уу эсвэл Fs гэдэг яваад статус resistance нэмэх юм болов. Авин диск даруул арах л да. So much information away to his team, and well, Ace just couldn't really walk away. Sadly, he's forced the BKB up, and luckily Tofu was there to save. DJ once again, just fantastic with the hookshot, finding the storm. Яа, энэ чи Storm бараг л унсан шүү. Something you didn't really notice, John, but from the low ground, Armel, he was just getting right to work onto that storm spirit. The assassinate just barely had enough damage. За тайм болоод. За нөгөө clock чи виш аваа. За хүүгшот амжилттай когн дотор хайрцсан. Хүнээ гүгтэй гаргасан. Эргээ анслаг тийсэн. Шива даасан. Дайрочо биг даасан. Нэг шуу суусан. За тэн чи электрик болчихсон. Датсан. Равен эсиг зохиод идэг. За 2 3 зогсон. Дайрочо. За адатсаа хийсэн. Бод айтыг хийсэн. Армел биг дарсан. Равен биг дарсан. За айл талаасаа биг одоо бол байхгүй болж байгаа. Брайтбайк бол гараад ирсэн. Аркан гүсээсэн эргээд анслаг хийх юм байна. За анслаг хийсэн. За снайперыг унгааж байгаа. За снайпер унаад өгсөн. За тэнцээ Морлингийн хөөгд гэдэг атрибут шахсан байдаг. Морлинг унаад өгсөн дэмэж нь даахгүй байна. За Равен ерөөсө чөлөөдөд зогсож байна. За эс хөөгдөд байгаа. За мэлтэн дээр зогссон. Бафан арилаг байгаа. За анслаг хийх боломжтой. За анслаг хийх гэж нэг үтснээ тип аут хийгээ зогссон. What? Яаж байгаа юм бэ? За трипл кил дууссан. За Рошон зөвхөн одоо За ийм дан гараад байвал гоё шүү. Certainly doesn't. Again, Roshan happening, but with the Ags up on the clockwork, just so annoying. You can't make your way over. Can't stop it. Like, it's giving so much information out, and the gladiators just don't have that same information to play with. Like, they've been lacking. За энэ Рошон шаардтай. За шаард нь хий авах юм бол доо. Клок авах та баг. За армел дахин нэг ээж. За Равен чи энэ дайдлуус авж байгаа. За Равены дэмэжийг За GG бол нэг тэгж Templar Assassin доо санаа зовж байгаа юм харагдахгүй л байна. Санаа зовж исэн бол Heaven Cyber дарах байлаа. Hex авах байлаа. Надгүй гинэ. Би бол GG гэж бодоод байгаа. Тэгээд Dairochoгийн юу Morlingт нь итгэхгүй байна. Уг нь бол GG-ийн драфт нэрээ илүү харагдах юм. Хаста одоо нэрээ буйнаараа болгодээ гэдэг шиг л. Солиод бодож байна да. Энэ TI-дээр Fnatic дэмжиж байгаа юм. Вау. Ямар гоё. Гоё юм бэ. Их ховорхон дэмжлэг байна да. Fnatic дэмжиж байгаа хүмүүс ч их цөөхөн байгаа да. Ийм их бол биш байгаа. Давай формигээ дайрч хойшсоо. High ground-ын зохиод идэг. За Clock-ийн vision ерөөсөө тоглоход үнэн хэцүү болгож байна. За GG-ийн бол ерөөсөө энэ vision-с нь болоод ерөөсөө ойрч чадахгүй. За манайд бол Fnatic л гэдэг байна. За окей.
За Трамп дээр удаашруудаад байгаа. Анслог хийх боломжтой. Анслог хийгээд холдсон. За урд нь яг Трамп байсан. За хүүг шот ког хайсчихсан. За бигээ дарсан. За апроор дараад уг нь удаашруулсан. Гарах боломжтой. Мэлтэн дээрс нэг зогсон. Яа. За өнөөс нь DK за наваа үсэрч орж ирээд нэг зөвхөн унгацсан. За саяны тэр хүүг шот бол үнэхээр гоё орж ирлээ. Тайминг нь бол үнэхээр гоё. За тийм ээ армал Эвскад эсвэл attack speed авах гэж бодож байсан чинь муу шар дараад attack speed-ийг нэмчихэж байгаа юм байна. За ингэснээр ерөнхийдөө high ground зохих гээд байгаа л гэсэн үг л дээ. Одоо тэгээд нэг ганц damage аваад авахгүй бол тэгэл Satan Эвскад хоёрын нэгийг нь авах. За ерөнхийдөө бол high ground зохих нь тэгээ араас нүдэн урдаа темплартай гээд. За бол айтинг хийгээд за Крипийн гэлэртгэ орлого амжилтгүй Гэлипэд арчсан. Хомстон зоогдсон. За high ground өсөө зохиод идэг. Эцтэй таргет байгаад идэг нөгөөх нь яаж итл. За яах ёстой юм бол тоо. За жижиг ч одоо яамар ч юм дээ. За Дотын явж байсан онгойлгосоо 12,000 голдны зөрүү үүсчихсэн. Кил ярц 13.11 тоглолтын цаг 33 минут бол болчихсон байна. За тэгээ Улаанбаатарын зэрэг 5 цаг 49 минут болчихсон. За тэгээ бүгдээрэнд нь орой минь залуучуудаа өглөөнөөс хойш хамт байсан залуучуудаа бүгдээрэнд нь баярлалаа гэж тэгээ. За энэний араас RNG болон Entity гэсэн хоёр багийн тоглолт бол үргэлжлэнэ. Яа, Седри баг унлаа. 20 HP-тэй. Дайр ч яа, снайпертэй шанаатал заддаг. Smoke out from Fnatic, trying to get the initiative here. They've got a good flank from the right side if they manage to catch someone off here. Boom would be a massive target, but they haven't got the vision yet. За hook shot амжилттай. За Мэтнээс логсон. За хойшоо болтой тгийг гарсан Мортморкис ороод ирсэн. Эргээд дөрв матрик авсан. Оо. За баданса бодроо тэгээд тавцсан. Диж явуулсан. Янууд унсан. За юу болоод байна да. За дайрч дундаа ороод ирсэн. Мантага дарчихлаа. Яага мантад дарж байгаа юм болдоо мэдэхгүй. За веб-форм игээд явчихсан. Хойш боол айтгийгээд орж ирээд за Януудыг унгацсан. Анслаг хийсэн. Бэкби дарсан. Равен. За дайрч эргэж аваад снайперийн зохиод байдаг. Өөртөө өөрчлөсөн зохиод байгаа. Статусыг хасчихсан байгаа. За тийч шуун дистант болсон хоёлаа. Яа, саяны электрик орт гэсэн юу вэ? Дөрвөн баатар дээр. За гал. Төөмөн шүү. Йоо, за иймдээ хийх юм бол гейминг глadiators бол тоглоомыг эргүүлэн. За network 14,000 болчихсон байсан чинь 8,000 болоод ойрчлоо. За килэр 16.1. За тоглолтын минут 35 минут. Яа, энэ бол амар. Амар. Андагийн тэгээд андагийн клокер хоёулаа байбек дарч байгаа юм шүү дээ. Despite all of that, it's just they managed to isolate all of these heroes really nicely, split it up after taking them all together. And Armel, even if he had the Aegis, he had no one to follow through on his second life, forced to back off and just kind of play it safe. They're keeping themselves in this game here, the Gladiators, but they're not. За тоглоомж хорж исэн шүү. 6,000 гол, 7,000 гол болсон. It's not quite an opening for Roshan either. So they're going to have to repeat that. За 250 хүн бол үзээд ихэлсэн байна. Тэгээ залуучдаа лайка дарах мартваа. За тэгээд боломжтой нэг донешн хийлгээгээд Caster дэмжин үзээ. Яг хил дуусаг байтал бүүм ин агним аваад тэгээд сая ингэж агним авчаад электрик орт гэсэг ингэж хийгээд их юм бол Fnatic-ийн хувьд бол ерөөсөө амьдрал бол байхгүй болно л доо. За Trasky авах гэж байгаа юм байна. Эс-ийн хувьд эс агним авахгүй мах та. Яа сонирхолтой. Их сонирхолтой сонголт. Эсвэл хайм сайлбар дарж болно шүү дээ. За мэдгүй. За Fnatic-ийн хувьд бол за саяных шиг электрик орт гэсэнд орохгүй байх хэрэгтэй. Тэгээ дээрэс нь Ion Disc авмаар байна. Тэгэхгүй бол Fnatic хэцүү байна.
Ингэж өртөө дэвэл алуулна да. Working in their favor, but they are still sneaking up through the triangle, but this smoke. Хаасаагүй трап байгаа да. I just find jabs on the Visage as Ace. Анслах дуурсан, Шева дарсан, уршаа ороод ирсэн. Finding the Visage. За эргээд трапан дээр удааширж байгаа. За G 2 шувуу цохоод 1 шувуу суусан. 2 дахь шувуу суусан. The Primal Beast, do they have the follow-up damage here on Fnatic? За яа 1400 HP-г алдаж байна. But Ace is going to be just fine. He will just casually walk his За Рошон 40 секунд эндра. За ерөнхийдөө бол Рошоныхоо ойролцох мапа бол сая эзэлж байна. Жижигийн хувьд бол хийж байгаа хөдөлгөөн нь зарим л дэмэж авах хэрэгтэй байна да. Дэмэж за EFS гэдэг дарж байгаа юм. Сатаникон EFS гэдэг дарах гэж юм. За тэр нь зөв. Сатаник дарснаас уг нь бол EFS гэдэг дарах юм бол ядаж зохихтой удаашруулна. Attack speed, move speed за тэгээд нөө цусны нөхөлт мөхөлт одоо юу гэдэг хамаг юмд нөлөөлнө гэдэг. За муудадсан нөгөө дайр очооч. Одоо л чангарах гад нүгөө юу? Харъя. Absolutely. Him just very careful right now. One team fight could just decide this game. You just haven't got the buybacks available. Came in, they'll just take over that Radiant Triangle for now. За нинжагэр унж байна. Only a very quick Roshan. Хямлаар ассын дээр. In the favor of game. За Рошон 8 секунд, Celery seems to know 7 секунд, 6, 5, 4, 3, 2, 1. За Рошон дөрсөө. the Rocket players to fly in. Агнимтэй Рошон гараад ирсэн. Focused right now on the mid tier 2 tower. За Prime Beast агнимыг авчих боломжтой. Эсвэл Snapfire аваад бас нэг стан нэмэгдэх боломжтой л юм. Question is, can they make it in time? За энэ Clock-ийн энэ Vision мөрстэй амар байна. Game and they do not have faith. They can take it in time. His brain is so big. Way over and with this rocket Яг л таагаад байна. Rocket-лэр нь. try and sneak Roshan away. It's just so much damage. BKB авсан бол саяныхшээ тэгж хоржоо үүсэхгүй л дээ. They whittle away, they know it's BKB авах л баг. Зүгээр цагийн явцад. Гэтэ Агнима түрүүлж дарах нь угаасаа зөв. Багд нь стантаад байгаа байхгүй. Түрүүлж ороод стантчих тийм ста олдохгүй байгаа учраас. You've got the kisses to back you up. Global Suns is ready to go as well. So Fnatic, it's not an easy call for them to commit to this one either. They just picked up a side device here on the TA to boot. За энэ цаанаасаа гацаадах юм. Яаж вэ? Prize reveal here with this hex, but they're going to get started. Манай нэт юу бод нөө. За тийч Рошон зөхөөд байдаг. Game and they're going to find Топ унгацоо. just going to drop. Rocket-лэр хийсээр унгаач байгаа маань. DJ able to snipe a kill there and they find Зөө. But what can you do? You try to run, but the rockets just keep chasing. It just doesn't stop. You get the full ags out now as well. За. Here on the side of Fnatic. Сонирхолтой тий. Feeling great. Rocket-лэр хийж байгаа снайпер ганц үлтээ тавиад алчт юм байна. Silence, that's the grave. He can sneak Жижигхэн яагаад смок дарахгүй байгааг ойлгохгүй байна. so much damage. Смок дараад уг нь ардар урдуур нь тойрдог юм уу? Яадгийн нэг эвтэйхэн үйлдэл хийвэл гэж бодох юм гээд. From Fnatic, they're just barraging the side of Gladiator with spears. Game and again, not out of this game, but they're an Aegis down now, T's down as well. Fnatic, they're going to make За тоглолтын 40 минут. Ер нь бол late game гараад ирсэн. Кил ярцаа 16-12. Нийт 30 кил хийсэн байгаа. game is theirs. Game and they still 28 кил хийсэн байгаа. За тэгээд килийн овер бол нэг 40 мөч хавцаад очих юм байна да. 40 гарантай ч юм уу. Тэгэл дуусах юм шиг байна. Mace. Primal Beast for the top lane. За GG одоо яаж high ground-а дэвлэх юм байгаа. Одоо л харъя да. Mind you, last time he did have a double damage rune to be fair. It's still a very painful process for this tier 3 tower, however. За high ground defense их юм хэлнэ. There's just nothing you can do. Like, these towers just За ээж дээр л байлдах байсан да. Тэ хэд байсан да. Боода тэгээ электрик орсоо та хекс дүүлсэн. Асоо тэгээ ороод ирсэн. За тийч сайл дүүлсэн. За кукитэй бүүмиг явуулсан гаргахын үед гаргасан. Снайперыг унгаацсан. Дайрочо бикбитээ. За снайпер нь хаалаад армелийг зохиод көөгöd байгаа. За эргэж чараа зогсон доо. Армел ямар ч юусэн. His way out. За жижигээс ямар нэгэн баатар бол унааг байгаа одоогийн байдлаар. They did have the refraction chance. За бүүм арканер үнтэй хараад байгаа. Damage. За орж бодайтыг X орлогон дээр бикбит алсан. Аслаг дийсэн. За тэмлэр алсан барьж аваа шийтгцэн. За реве унаад өгсөн. За тийч юу болоод байна? Когороо дүлгсэн. За дайрочо ямар гурван баатар электрик орсон снайпер унлаа. За куки ороод ирсэн. За ингээд TI 5 баатар унаа трипл киллийг дайрочо дуургасан. he makes it work. He finds the За энэ агны мистер геймиг бүтэн эргүүлсэн. punished at Доотлын high ground-ийн дээдлийн high ground-ны defense дээр on our Mel
3 баатрыг сая Electric Vortex өмнөх дээр нь 4 баатрыг Electric Vortex хийсэн гэд. За одоо бүр refresh дарвал бүр ална. Яа. They still don't have a way of really punishing Boom when he does manage to get that jump in. I mean, they have the hex, but the Storm being aware of that. За одоо high ground өгсөндөө зөрөөд. За ер нь бол нэг юм хоёр талын онгоолгоно гэж үзэх байх. За ямарсан мидийн онгоолгохын хувьд бол онгоолгох юм байна. Доотлолт нь level 2, дээдлэлт нь level 2 байгаа учраас нэг талын онгоолгож амжих юм шиг байна да. За тоглолтын килээр за 21-13. Тоглолтын минут 42. Nobody's bought back, nobody's respawned quite yet from Fnatic, so the map is completely free for game, and it's been such a long time since they've had this kind of opportunity on the map. They do force out another cliff. Down towards the bot side, Durachio goes. He wants 2 lanes for his trouble. Question is, does he even find one? За амар тоглоом болж байна да. За мидлийн онгоолгосон, доотлын level 3-ын зохиод байгаа, tower-ыг авчихсан. За мидээр агсын зохиод, за мидээр унж байгаа. За range-ийн зохиод, за range нь унсан. За хоёр талын бүтэн онгоолгосон. За одоо гараа явах бах. За хоёрч wave form-ыг хойшилж байна. Ball lighting-ийг хойшилж байна. Force-тж байна. За зүгээр л гарыг л гэдэг хэсэг байна. Яа, за Fnatic минь. Яагаад sniper темплар авсан хоёрыг нэг дор авсан юм бол доо. Тэгчээд Storm өгчдөг нь яадаг юм бол. Storm ингээд ball light-ийг хийж орж ирээд ингээд араас зогтөг баатруудыг шүүрчдэг болохоор. За тэгээд guys сайхан лайка дараа share хийцгээгээ тэгээд боломжтой нэг тоглолтын кастн таалагдж ивэл тэгээд сайхан donation хийгээд дэмжицгэн үзээ. За triple kill-ийг бас сая дуургасан. Тэгээд Fnatic-ийн зүгээс ямарсан 5 баатар smoke дууршаа хөдлөлөө. Уг нь Raven-ийн hex ямар гоё орж ирвэ. Яа, гайхалтай. Тэгээд Dance Storm-ыг алж чадсангүй. Хоёр supportоос clock-д ажиллаад байна. Ерөөсө Undying бол ерөөсө тоглоомд байхгүй байгаа даа. Ерөөсө байхгүй. Энэ тоглолтод Undying ерөөсө байхгүй байгаа юм шиг л юм болж байна. Тэгээд ягаад багт нь лотус орд байхгүй байгаа даа. Армал чинь чийстэй. Одоо Raven юу яачих хэрэгтэй? Notify дарчвал яад юм л доо. Тэгэх юм бол хүнээ force-д чадхаа байл чинь. За тэгжил нэг Fnatic хорж ивэл хорж явах юм да. Үгүй бол одоо ингээл жиж боллоо. Энэ Morphling-ийг одоо зохиж алж чадахгүй шүү дээ. Одоо шаард авчвал бүр ядаргаа болно. Үхэн гэдэг өстой хэцүү. Өөрөө л атрибутаа буруу шахаж махаад нэг баларчддаг юм бол. Одоо Storm BKB авчихна гээд. Яа. За яах юм бол доо. За мэдгүй. Raven-ууд ямар ч agility building авъя гэж байгаа юм. Армел харин damage хэрэгтэй байна одоо. Сая бол яг F-скэд яваад статусаар нэмж авчихсан. Одоо damage хэрэгтэй. Daedalus авчвал яад. Эсвэл бүр болохгүй. Шууд Divine байсан ч яад ер нь бол. Divine repair ороод. Шууд эцээ үзүүлээс яадаг юм л да тий. Гэж бас бодогдох юм. Миний л бодлоо доо. Миний л бодол. Search for Fnatic, but they're not around. They creep back into that radiant triangle of their own. They do have the opportunity to smoke. At least for now, Raven is going to use his own ninja gear. Make sure he can rotate across the map and be undetected by game. And such an important piece of the puzzle here for Fnatic is that TA, and you just can't afford to lose her all by yourself. За вишм бол гайхалтай авчнаа. Хаасайг бол авч байна. Хаан хин явж байгаа бол өстой битүүл харж байна. За хожлын магадлалыг волын зүгээс бол за GG дээр 60%, Fnatic дээр 40% гэж зааж байна. За нэг л худлаа заагаад байгаа юм санагдаад ах чинь. За глобал дуурчихсан. Яагаад глобал дарсан юм бол мэдгүй. Дайрч орж hex төлсөн. За бод эдгээр бариад авсан да. Electric Vortex-гээд за ямар ч юм мелтэн дээр зохиод дистанцын хувьд бол дистанцсан. За Raven л зүгээр жижирээд байна. Зохиод байна. За алчсан. TP out хийгээд нэмэр алга. За 80 секунд. Чистэ үжиж өглөө. Яа за зүгээр дайвилж байна дөө. За Fnatic чи бүүм шиг бүүм хийж чадах уу? Энд чи манай нэг хүн бол. За тэр чи Electric Vortex татаад 3 шоуг барьж аваад 3-ыг нугсан. Яа. За Visage. За мэдгүй.
За милегийнхэн range action унгаа. За милег бол гүйцэж чам. Милег нэ мэдлэнэ гүйцээгээд онгойлгох ч юм байна. За 7000 network-ийн зөрүү. За энэ тоглолтын MVP бол яалчгүй Storm Spirit байлаа. За ялангуяа тэр Agni ер нь баг Agni мэдээ ганц item MVP болчлоо. Тэр high ground defense-ийг 2 удаа хийгээл тоглоомыг бүтэн иргүүлчихлээ шүү дээ. За Sailor ийм багстай ингэ яваад байвал яах юм бол доо. Түрүүн шиг топ шиг унчих үү дээ. Ингэж виш авч ирсэн чаа. Унаад гисэн шүү дээ. За Гэлипэ дарсан снайпер 1 секундын дараа төрнө. Visage. За энэ бол buyback бол бүх батарт бол байх явд байна. За хекссэн зогсон. За ундгүй нөгөөдг нь ундгүй. Attribute нь хангалттай байлаа. За wave form-ыг дахиад хойшсон. TP out хийж байгаа Sailor гараа авсан. Яа. За entity төрүүлээсээ Storm гал гэж байна. Энэ тийм ээ. Төмөр. Түймэр. За нэр тоглоомчгүй. Templar эсвэл Divine авд юм уу? Эсвэл Sniper Divine авд юм уу? Шууд тэгээ damage item хийгээд зөвхөн яад юм бол эсвэл Armel Blink авчвал яад тий. Ion Disc авал яад тий. За мэдгүй. За Sailor чинь Ion Disc толцсон шүү дээ. За Roshan 8 секунд. 5 секунд. 4 3 2 1 За Roshan дөрсөн. Agni-тэй, Refresh-тэй, Cheese-тэй, Age-тэй. За маш тарган. Roshan. За Fnatic-аас 5 баатар Smoke. За GG-гээс 5 баатар бас Smoke-тэй. За Roshan-ы зүг GG-ийнхээ хөдөлчихсөн. За тойроод. За өндөрлөг дээр варта зоогод амтсан. За веб форумыг гараад ирсэн. Гадацсан ста хийсэн. За юу барьж аваа савцсан бодроо тэгээ за хамгийн хэрэгтэй бадрыг аваад унгаачлаа. За энэ чи электрик орсон 2 корыг татаад унгаацсан. Sniper Templar 2 унсан. За 3 epic бол дуурсан. Топстон зөгөөд унгасан. Топ унах боломжтой. За топ уу тийч 2 шуган зөхөөлөд за топ унсан. За нааша когон дээр түлхсэн дайрооч. За 14000 network-ийн зөрүү бол байгаа. За Fnatic одоо хамаагүй өргөсч болохгүй дээ. Одоо унахад юм бол шууд баяртай болно. Таны электрик ордогс 2 кордер ямар амар орд ирвэ юу тэгээ сэрэхгүй унгаачлаа. Дахиад wave form. За яниуд унжгаа хаа. За ямар ч гэсэн хексдгийн удад хекссэн. За дахиад wave form. Чисээ дарсан. Армел тест эцсийн хүчээр авах зохиод байдаг. Heavy set өгсөн Templar-сын бодросыг саваад байгаа. За ямар ч гэсэн Pyramid Beast бол унсан. За армел за унжгаа мана. За 2 корнуунаас 120 секунд, 110 секунд. За энэ гейм жигдэржээ. Эргэж иргээс нэгэн дөнгөсөн одоо. За. Fnatic. Манай Сягийн төлөөл DJ багт ингээ хожигдоод тэмцээнэ өндөрлүүлж л байгаа юм байна л да. Яа. За энэ Storm-ийн Electric Vortex бүр ёо бурхан. За жижиг өгсөн. Яа усанд нь орж ирээд унгааж харагдаж байна. За ингэснээр өнөөдрийн 5 дахь тоглолтын каст явж дуусч байна. За тэгээд Gaming Gladiators Fnatic багийг бонус сурал дээр яснаар дараачгаа шатанд шалгаж байгаа бол Fnatic багийн хувьд бол гэртээ арих тийсний эзэн болж байна. За их сэтгэл дундуур байна да. Драфтн дээр жоохон анхаарсан болов уу гэж бодох юм тэгээд. За. Маш харамсалтай юм боллоо. Тэгээд бет тавьсан хүмүүсийн бет нь авсан байх. За алдсан нэг нь битгий шантраараа тэгж одоо хэлхэн цаашаа тэгээд алдаан дээр нэлийн суралцах байлгүй гэж бодож байна. За тэгээд дараачгаа тоглолтоор RNG Entity гэсэн хоёр баг бол дараагийн тоглолтын дээр бол тоглоно. За тэр тоглолтыг кастер хийдүүлээ эргээд уулзъя. За түр баяртай ажиллаж та. To move into those best of threes now, not having to play these best of one elimination games that are they're just so frightening to try and play, and just too much pressure trying to play those ones out. At least now they are within safety. Yeah, it's a smoother ride for them now. They get to move on to the next best of 3 round, so it's going to be a lot better for Fnatic.
Southeast Asian team in Southeast Asia. We get Boom. Fnatic, unfortunately, not able to go on. The Gladiators, as you mentioned, just the better team today. Absolutely. Well, with that, John, we'll head over to the panel and see what they had to think about this this game one, the best of one. Thank you, MLP and John X Fire. Another TI-worthy game. 3 Roches to the side of Fnatic. They had the momentum, but it's the Ags on the storm of Boom.